Улаан Үд бол цаг хугацаа соёлын уулзвар дээр орших хот. Аз руу нэвтрэх хаалга, Бурайдын зүрх, 360 жилийн түүхтэй бахархал, итгэл, найдвар юм. Гэвч хотын сүр хүч зөвхөн түүхээр хэмжигдэхгүй. Энд амьдарч энэ хотыг гэр орноо гэж нэрлэдэг хүмүүсийн амьдралын чанараар хэмжигддэг юм. Улаан Үд хот дотор зөвлөлтийн, Төмөр замын, Октябрийн гэсэн 3 дүүрэгт хуваагддаг. Хотын хэмжээнд 30 тойрог бий. Тойрог бүр нэг хотын иргэдийн төлөөлөгчдийн гишүүнийг сонгодог. Гишүүн бүр тухайн тойргийн иргэдийн дуу хоолойг төлөөлнө. Энэ бол Улаан Үд хотын иргэдийн төлөөлөгчдийн хурал. Хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүтц нь удирдлагыг хамгийн үр ашигтай байхаар зохион байгуулагдсан. 30 депутат, 30 тойрог. Энэ бол иргэдтэй тогтсон шууд холбоо юм. Ажил салбар хороодын түвшинд явагдаж, төсөв, эдийн засаг, нийгмийн салбар, орон сууц, нийтийн аж ахуйн асуудлуудыг нэрвчлэн хэлэлцдэг. Үндсэн үүрэг нь зөвхөн шийдвэр гаргах бус, хотын ирээдүйн амьдрах чиглэлийг тодорхойлох явдал юм. Төсөв батлах нь татвар төлөгч бүрийн өмнө хүлээсэн хариуцлагын жилийн шалгалт юм. Өнөөдөр Улаан Үд хотын зөвлөл бол тогтвортой байдлын суурь үндэс, иргэдийн дуу хоолой, хотын хөгжлийн хөдөлгөгч хүчин юм. Эрх мэдлийн идэвхтэй байдал нь уялдаа холбоо бүтээлж харилцан ярианд оршдог. Хотын зөвлөл иргэдийн төлөөлөгчдтэй нэгт хамтран ажилладагч хяналт төлөөллийн чигүүргээ хадгалсаар байдаг. Төсвийн өрүүбэл бүрийн сахиул нь хяналт шинжилгээний танхим юм. Тоон дээрх дэг журам бол бодит ажил дээрх дэг журам. Энэ нь ил тод байдал, бодит үр дүнгийн баталгаа байлээ. Гэвч хуурай тоонуудын цаана амьд харилцаа, иргэдтэй хийх өдөр тутмын ажил оршдог. 30 тойрог бүрт хотын зөвлөлийн гишүүдийн олон нийтийг хүлээн авах байр байнга ажилдаг бөгөөд иргэн бүр хандах боломжтой. Итгэлийн гол үзүүлэлт бол сонгогчдын захиасыг биелүүлэх явдал юм. Өргөдөл бүр үйлдэл хийх шалтгаан. Хороолол дундын замын засвар, цэцэрлэгт хүрээлэнгийн тогтчил, сургуулийн цэнгэлтгийн шинэчлэл, эдгээрийн цаана мянган мянган иргэдийн хүсэл бодит бүтээн байгуулалт болж хэрэгжсэн байдаг. Иргэдийн төлөөлөгчид бүгд найрамдах улсын бүх шатны байгууллагуудтай нэгт хамтран ажиллаж, нийгмийн үүргээ биелүүлэн Улаан Үд хотын өсөлт хөгжлийн шинэ цэгүүдийг эрэлхийлж байна. Улаан Үд хотын иргэдийн зөвлөл бид хотынхоо маргаашийн гэрэлт өдрийн төлөө өнөөдөр ажиллаж байна. Хамтдаа хүмүүсийн төлөө, Улаан Үдийн төлөө.